За, энд лавандагаа сурчлаад бичлэг хийсэн чинь тарай. Өх юм дээ. Нэг үзээлцгэн хараа ингээд оргочихсан. Тэгсэн чинь роколо гэж салаад ингээд хараа зам дээр энэ хараа сайн навч, минцэгээ сайн навч ингээд зам дээр ингээд оргочихсан хөөрхнүүд нь. Энд тэгсэн чинь удуул цэцэг хараа чулууны засраас ингээ гараад ирчихсэн хараа. Ингээд өстой нэг сайн дураараа ургах зочингууд их байна. Энэ удуул цэцгийг хараа. Энэ ингээд өрн унаалхаа дуртай газараа ургаад байна. Энэ удуул цэцэг. Энэ нэг жоохон байна. Энд байна. Энэ рүү бас ургасан байна. За, тэгсэн чи хараа энэ ингээд энэ рүү энэ манай тогны юу байгаа байхгүй юу? Одоо нарны энергиэр ажилладаг тог. Тэгэхээр энэний урд талд энд ингээд салааднууд ургачихсан. Салаад ингээд ургачихсан хөөрхөө. Рокологийн салаад. Удуул цэцэг байна бас энэ. Энэ болохоор саваа гэдэг. Эмийн ургамал бас. Тэгээд ингээд тараа салаад нь ингээд зам дээрээ сайхан ургацсан байна. За, тэр баяртай.